захир. Тийм үү? Барилгачин. Тийм үү? За за. Тийм ээ. Билэн байна. Билэн байна. Би бол за за. Амар минь дүү. Барилгачин. Тийм үү? Барилгачин. Тийм ээ. Тийм ээ. Айлбар сонс. Тиме зүй болоо. За, би болоо. Тиме. За, зүй. За. За, зүй. Тиме. Би болоо. Тиме. Би болоо. Захир. Амар минь дүү. Бисэн байна. Амар минь дүү. Амар минь дүү. Тиму зүйтэ. Амтэн бичээхэн байна. Амтэн бичээгч. Захир. Тиму модчин. Урхачин. Модчин. Урхачин. Мот чин
модчин барилгачин модчин захир модчин амар мэндүү битэн байн барилгачин уурхачин барилгачин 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 амар мэндүү уур хачин амтэн тэжээгч тийм үү заата тиймээ амчин би болгоо юмээ амчин заата зүйтэ би болгоё амчин захир уур хачин амтин тийг битэн байна. Зүйтэ. За. Тимээ би болгоё. Амчин. Тим үү? Амтин тижээгч. Уур хачин. Амар мэндүү. Уур хачин. Битэн байн зүйтэ уур хачин тийм үү амчин амчин сахир амар мэндүү тийм ээ барилгачин анчин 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 за барилгачин анчин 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 Thank you.
хэлэн байна. Анчин, анчин. Мотчин, мотчин, мотчин. Амар миндүү анчин анчин засчин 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 амтэн тижээч тиму бэр сонс зүй би болоо за захир тийм үү амар минь дүүр хачин уур хачин Билэн байна. Уур хачин зүйтэй. Би болгоё. За за. Тимэ. За за. Тимэ. Зүйтэй. Би болгоё. За за. Би болгоё. Зүйтэй. Тимэ. Би болгоё. Зүйтэй. За за. Тимэ. За за. Тимэ. Би болгоё. Зүйтэй. За за. Барилгачин. Амар миндүү. Бэлэн байчин. Уурхачин. Тим уурхачин. Барилгачин. Хачин Тим барилгачин Уур хачин Бэлэн байна Барилгачин Уур хачин
Амар минь дүү бэлэн байна мод чин барилах чин барилах чин барилах чин барилах чин барилах чин зах юм уу захир барилах чин барилах чин уур хаа чин Бидэн байна. Амтэн тижээгч. Амтэн тижээгч. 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 Bye.
барилгачин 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 амрын нүү захир болгоё юу бэлэн байна. Амар мэндүү бэлэн байна. Модчин барилгачин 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 За зүйтэй болгоё. Амар минь дүү хачин барилгачин бэлэн байна. Уурхачин барилгачин уурхачин барилгачин
амар мэндүү мод чин уур хачин захир тимэ барилгачин уур хачин I'm ready to go. Zephyr.
За гэрэл. Барилгачин. Тэгээ ямар юм л үү? Барилгачин. Sorry, I'm not going to do that.
Би болгой. Амар байна уу? Бэлэн байна. Уур хачин. Барилгачин. Уур хачин. Сайхансс. Сосно.
ямар байна вэ? Бэлгийн шал сонс. Тийм үү. Шал сонс. Айлдаан. Гүцтгий. Сургаас өнгөлтлээ гүцтгий. Сонгой. Амар байна мэ. Тийм үү. Шал сан зүтгэй. Play ball boy. Амар байна уу? Тийм ээ. Сургаал сонгоё. Эхлээд сонс. Амар байна уу? Тийм ээ. Болгоосноо. За зүйтэй. Сургаал сонс. Сургаал сонс.
Амар бай болгой. Тийм ээ. Болгоослаа зүйтэй. Болгой, би болгой. Амар бай зүйтэй. Болгоослаа зүйтэй. Би болгой. Сургаа сонс. Болгоос болгой. За зүгтээ. Соёлын зүгтээ. Амар бай болгой. Ийм бай. Сургаа сонс. Bolgoy, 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 bolgoy